Хэрэглэгчтэй үргэлж чин садан бараа бүтээгдэхүүн хямдрал урамшууллыг бэлэг барьж байдаг Panasonic төвийн хамт олон эрхэм хэрэглэгч та бүхэнд намрын агуулга чөлөөлөх худалдааг зарлаж ээлжит бэлгээ барьж байна. Үүнээс гадна Panasonic төвийн бүх төрлийн хөргөгчөндөө 14 хоногийн хугацаатай онцгой хямдралыг зарлажээ. Япон чанарыг Монголын хэрэглэгчдэд мэдрүүлдэг Panasonic төв намрын агуулга чөлөөлөх худалдаагаа зарлаад байгаа лээ. Энэхүү хямдралаар LCD, LED, плазма телевиз, бүрэн автомат угаалгын машин, ухаалаг будаа агшаагч, тоос хорогч, улс туслахч, шүүгч гээд бүх төрлийн гэр ахуйн захилгаан бараа хэрэглэгч үйлчлүүлэгчтэй үйлдвэрийн үнээр авах боломжийг олгож байна. Үүнээс гадна 9-р сарын 20-оос 10-р сарын 4 хүртэл 14 хоногийн хугацаатай Panasonic брендийн хөргөгчийг хамгийн жижиг хөргөгчний үнээр авах боломжийг хэрэглэгчдэд олгож байна. Panasonic төвийн албан ёсны түвш болох Global Electronics компани маань 8 сарын 25-наас 10 сарын 15-ны хүртэл агуулга чөлөөлөх намрын худалдаа зарласан байгаа. Panasonic төв дээр мөн Италийн брэнд болох Candy-гийн 2012 оны шинэ загварын хөргөгчнүүд ирсэн байгаа. Мөн дээрээс нь Panasonic брендийн хөргөгч маань зөвхөн Panasonic дэлгүүр дээрээс үйлдвэр ухаанаар худалдаалах болсон. Энэхүү худалдааг болохоор хаан хаас хадгаламж голууд компани 100% лизингээр та бүхэн бас худалдаж авах боломжтой. Энэхүү хөргөгчний урамшуулт хугацаа маань болохоор богинохон одоо цөөхөн хоног үргэлжлэх учраас та бүхэн өргөнөөр ирж үйлчлүүлээрэй. Тус хөргөгчнүүд нь 2-оос 6 хангалттай сэнсэн хөргүүртэй, байгаль орчин дээлтэй, нэм бактери устгагчтай, үнэр дарагчтай, хамгийн нэмгэн хам, сав тавиур нь хүний биед хор нөлөөгүй материалтай, хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт технологиг ашиглан бүтээжээ. Хямдралын хугацаанд Panasonic төвийн хамт олон таны авсан хөргөгчийг хот дотор үнэгүй хөргөж өгч үйлчлэх юм байна. Мөн та Panasonic дэлгүүрээс худалдан авалт хийж хямдрал урамшууллыг хүртээ зогсохгүй азан шоу хайж бэлэг авах боломжийг олгож байна. Таны хайсан шоу бүр танд аз дагуулах болно. Panasonic төвийн хаягийг дуулгая. ТВД андуудын эсрэг талд байрлах Panasonic шоурум, Sky дэлгүүрийн нэг давхарт байрлах Panasonic төв, Эрдэнэ хотод байрлах Panasonic төвийг та зориорой. Холбогдох утасны дугаар 30 19 21 32 тэгтэг 61 70 35 40 20.